Oh shit, here we go again. Okay, waseni, utere, juetsan, me song de subscribe, tartan jokomos, yahota, tartsad, ajotehon den tartsar, dudni tarag, pistol, shot me titlachin. That's okay. Clear, sutli, inrit, bottom, butterfly, inre, sutli, butterfly, each whom garchet, inritly, you all hot heft and way. Энэрлийн тодорхой аль ертөнцлөж юусэн бэ гэдгийг бүгдээрээ реакшн хийж тэр ертөнцөөр нь аялцгаая. Баттерфлай гэж энэ аратан байна. Энэрлэл гэвч сайн залуу, сайн ахыг минь хашгаа аваа явчихваа гэдгийг эдгээр зүгүүдэн дараа бүгдээрээ хамтар реакшн хийцгээе. За, бүгдээрээ эргээ татсан байна. Хүү, дүрмэн өтөрн сансгар. Thank you.
За сэрэрэ сэрэрэ. Замштач 2 минут 25 секунд надтай хамт хөцгэсэн та бүхэнд баярлаа. Атом бол араатан л байт юм байна. Араатан энергийг зөлөгч ашиг. Окей. За. Миний реакшн бол зөвхөн үхэл дууссан гэл ойлготэд үнээс цааш дахиад аратанда ал бүтэхгүй гэж хэвчих. Subscribe дарах мартаа.